Тээвэр логистик эндээс л эхэлдэг. Зогсолтгүй эргэх ачаа тээврийн цохилго зүрх нь энд л буцалж, цаг хугацаатай уралдан хариуцлага, итгэл, чанарыг баримтлан, өрөнд орныг дамнасан өргөн сүлжээгээр дамжуулан улс эх орныхоо хөгжлийн хурдыг тасралтгүй холбосон түүхэн зам нь л үргэлж ирсэн. Ачаа тээврийн цогц үйлчилгээг санал болгохдоо агаараа, далайгаар, галт тэрэг, авто тээврээр уудам Монголоор дамжин өнгөрөх хурдын транзитыг уулзуулан үргэлж шинэчлэл өөрчлөлтийг салбартаа нэвтрүүлсэн үнэт зүйлээ эрхэмлэдэг хамт олноороо бид бахархдаг. Хүн бүрийн итгэл сэтгэлээр урам зориг авч хүсэн хүлээсэн бүхнийг нь хүргэж өгөх тэр мөчид харилцагч бүрийнхээ өмнөөс баярлаж хамтын үнэ цэнээ мэдрэх хором мөч бүхэн сайхан. Биднийг үргэлж сонгож ирсэн эрхэм харилцагч та бүхэндээ баярлалаа. Хамтдаа бүтээсэн 30 жил. Улаанбаатар төмөр замын олон улсын тээвэр зуучлалын төв.